입국하신 조직. 学校我们这。 Бууж цагаан луу. Тэгээ манай буудлын. 检查一遍东西。 Өглөөний цай уух газар бэ. Дотор нь юу? А, энэ зутан байна л даа. Доор нь байгаа юм шүү гарваа. Чөтгөрийг өдөл аймар гоё болт юм байна. Зутан бүтэнгээ яа юу юм бэ? Тэнд шинэ дэш мэдчихсэн юм шүү. Тэр тал дээр нь тавьсан юм шиг юм. Нөгөө шөнийн гайхал чи ингэж харагдаж байна даа өглөө. 他们养不在哪里？ Би ээмэг зүүсэн чи буруудлаа. Үгүй, би ээмэг яагаад зүүгээгүй юм лээ. Ийм том ээмэг ганлаа ганлаа тэглүү. Чөтгөрийн үндсэн жижигэн хоёр юм. 教你们哈，就是手去沾拍，就這樣子拍。因為我反正我們當地嘛，基本上都是用的那個，都是拿來刮痧用的。是，它是用機器提純的，裡頭。 Гандан буурахгүй тайлбарлалт юм байна. Бүр ядраад байна. Сууж ин. За, би ийм хатан боллоо. Хар өнгө нь хамгийн эрх мэдэлтэй хүмүүс өмсдөг юм гэсэн. Хагийн гоё харагдчих. Харин тийм. Нүүр амаа л ингэхээ больчихмоор байгаа юм даа. Хөөе, тэн дээр тавьчихвал яа дий. Зураг авалтлаа одоо. Байр сууц. 那個現在用的是。 Өмнө хоо бид тайлбарлагчтай байх үед тог тасарчсан чинь гэрэл тусгаж байгаа л тайлбарлав. Бүр мөнгө идэх юм уу? Амнууд байна. Нэ нэ. Энэ жижигнийг хараа. Тийм биш. Аа, энэ бол хүнд байна. Харин тийм. Бид нар бол хүндхэн байсан. Хятад дээрээ бүр хамгийн үзэн ядмаар нэг юм байгаа заяа. Хүмүүс зүгээр одоо энэ дотор хоолны газар дотор шууд тамхи татаад тамхиныхаа ишийг шууд ингээ хаяна гэ боддоо. Усаа гэсэн шалан дээр аяна. Одоо тиймээс аймар муухай байхгүй. Одоо ингээ бүр аймар муухай тамхи татчих. 天啊，学校沒辦法，有時候啊。是啊，他有個總排名第一，第一排。 Одоо бид хэд энэ онгоцонд суулаа. Гэс. Тэгсэн чинь ард нь ийм жижигхэн онгоц байсан байт юм аа, цагаан онгоц. Яа, үнэн. Үнэн холигдуулдаг нас. Тэнд нэг эгч бүр энэ онгоцны бүх хүмүүс өөрийнхөө зургийг авах болж байна заа. Бас олон дотор дүүр дүүр. Хантраад бүр хэвтээд өглөө. 180。那对于土家族来说呢，土家族有两个非常特色的地方啊，哪两个特色呢？就是出发，所以呢，包括像来重庆啊，来重庆呢，很。 Оройн хоолны газар, оройн хоолны газар. 吃一个那就会瘦一点啊。 Загас бол заавал байх юм тий. Орой тэр газраас жимс авч идэнэ. Гурав дахь буудлын лобби. Зүгээр яхахтай нэг хотын л байдаг буудлуудын нэг юм шиг байна. Ийм том уулын урд байдаг хот гэсэн. Массажны сандал хаа сайг байх юм аа. Өнөөдөр амьдрах өрөөнд орж ирж байна хараа. Нойлоо харагдахыг. Ингээл шүршүрт ороод. Мууцч. Зүгээр л ямар ч байсан evening walk хийж байна. Хоолоо идчихээ. Орой чихнээсээ гоймонгоо идэж магадгүй юм шүү те. Чи сая зөндөө идсэн шүү дээ. Ийм quality та ер нь яагаад ингэж аймар тийм эдгээр өдрүүдээр идэх хүсэн зүйлүүд байдаг? Яа, чипс мипс бүгднийг ингээд гаргаад тавьсан шүү дээ. Дэлгүүр хэсэ нолоо. За одоо ингээд бид жимсний дэлгүүр залгах гэж байна. 幸福广场到了，左侧车门打开。 Бүр усан онгоцон дээр зураг авахулахаасаа ядраад бүр ядарсан шүү дээ. Гоё байх л гэж. Замаа харж яа ингэж явсан. Унтчихвал зүгээр шүү дээ гэж юу. За. Кофе уусан чинь надад ийм сонин юм өглөө. Дахиад нэг юм судалтай. Чихэрлэг удааны шил. Шаа мяа. Клевер муу муулцтай. Идэж идчихсэн. Гэтэл би энэ чихэрлэг юмнуудыг идэж чадахгүй мэн үү. Будаа тарвассан. Абан шидсэн. Тэнгэрт байдаг юу ээж од гэнэ. Тэр нь магадгүй юу ээж магадгүй юм байна. Алтан гацын хажууд чи алтан гац од гэж магадгүй юм байна. Тэр нь тулгуурлаж ингэж юу яадаг гэнэ. За ингээд дөрөв бүстэй заяа. Энэ хавийн хамгийн том захын энд ингээ бөөн жүжигчид болон манай групп болон бусад групп хүлээж байна. Одоо орлоо. Гэнэ. Тэгээд эхнийх нь 2 1 2 3. Манай дүү эмэгтэйдэг болохоор ийм хувцас өмссөн байхгүй юу? Тэгсэн чинь хамт ирсэн хоёр охиндоо ялагдсан. Манай хоёр хөөрхөн охин тийм аймар хөөрхөн болчихсон зогсож байна. Нааш хоёр гэнэ. 20 мянган метр квадрат гэсэн. Амьд бурхан гээд Орж ирэл амьд хуваа гэдэг штэ. Амьд хуваа гэдэг. Лекц тавьж байгаа юм зарна гэнэ. Ийм лекцийн олон жижиг өрөөнүүдтэй хүмүүсээ эндээ оруулж бүтээгдэхүүнээ бүрэн таниулсны дараа доош нэг давхар дэлгүүр лүүгээ оруулж юмаа зардаг нь их таалагдсан. Сонирхолтой юм билээ. 在家都没开过火呀，这么多年。肠胃非常便秘，胃酸非常大，消化不良，有便秘。 Ийм алаа. Йоо, Бензин шиг харагдчих шүү дээ уг нь. Тийм ээ тий. Амьд ургамлууд. Оо, ургамлыг ингэж хадгалдаг юм биш. 重要。үнэ хэвтэй уламжлал маах гэж. 世界гэдэг бас ойлгохгүй. Янз бүрийн найруулж өгдөг юм. Ийшээ гарах юм биш. А тийм. Гарах уу? Энэ хэрэг жоохон гарах уу яах вэ? Сонирхолтой юм шиг. 的话，这里最少都是30多块钱。 Завшлагын гэсэн минь яг энэ. 一般都买不到的。 Таг范围有这么贵吗？ Гяс атгаад авахгүй нэ ажилгүй маа. 就算是批发的话，也不会便宜到哪里去的啊。 За энэ таг тасрахгүй битгий Түүл явах уу? 10块嘛，带一点。 Нэлээ 30 л гэж байна. Энэ цэнхэр цэцэгтэй юм шүү дээ амар хөөрхөн. Энэ нойр нөх гэж байна. За, нойр нь сайн. 这个呢有什么？这个是每打開的時候，下面用袋子兜。 Цэнхэр өнгөтэй. Би ингэж энд одоо装有这么头啊？ Бид нар дэлгүүр хийсээр энэ үү? Эднэр бид нарыг хийсээд байна. Ямар олон худалдагчтай юм бэ? 這邊還有我們的重慶小麵，也沒帶上。重慶小麵，這邊還有。 Нүдэрээ жилж байна. За энэ яг барааны цагаан шиг байна. Энийг л авчих. Гаруй дэлэг авах уу? Тус нь авах уу та за тэгж. Нэг хоноо. Жижигнийг үү? 8. Монголын шахаж өгдөг зүйл заримаас гоё юм байна. Мөнхжид хүний царай хувирдаг байгаа. Хоёр нүртэй. Хоёр нүр. Одоо жолооч авах хоёрын өгсөн юмнуудыг үзэж байна. No, thank you. Юу энэ наадах? Ийм юм байна. Амар хатан байна уу? Үнэр нь шууд хятад хоол шиг. Нухан гамшиг. Энэ надад холоо ногоогүй. Ямар вэ? Тэр балаар бас халуун ногоотой байна. Энэ халуун ногоо юу ч байхгүй. 这个豆干就是，它是豆子。 Ямар их хийтэй болчихвоо. Амар халуун байна. Энэ эдний халуун тоогдод бүр дуусчих байхгүй амар халуун. Энэ чихэр ч гэсэн гоё юм уу? 来，这个豆干，红糖加配一下。 Манай хөргөнөө өгсөн юм. Бидний хөргөнөө өгсөн гинэ. Амар халуун ногоотой. Үгүй тийм биш. Манай гэж чи бид бүгдийн хөргөнөө. Манай. 25块钱一袋。那么您呢自个儿去选择它的一个味道，因为它的味道呢是一包就是一个味道。我发给您吃的这个呢是三种味道混在了一起，或者带一半人不去啊，我也不是分成两个人。所以说呢，渣滓洞呢，它是在白公馆的上。 Бусад жуулчд орд юм шиг байна. Амар том талбайтай. 计划这个无穷的东西，今天才你还记得吗？这可以，記得嗎？ Арын юм юу? Амар юм бэ. Энэ сонин дэлгүүрүүдэд пивнүүдээ дандаа ингэж доош нь харагддаг. Яагаад гэдгийг мэддэг хүн байвал коммент бичээрэй. Үгүй пивнүүд бас дандаа юм дэлгүүр. Би Red Bull гэж бүгдийг доош нь харагддаг. Энэ бол Манай дээш төлбөрийн чадамж хүрээ тэр. 三多少块？ Sprite, Sprite. Үндэсний парк гэнэ. За Хятадын шорон гэнэ. Оо. U M I R Together we'll never change. Та хөтчөд хэлээд өгөөч дахиж ийм уйтгартай газар очих юм бол дэмий шүү гээд. Зүгээр шатал байдаг. Байхгүй юу? Эндээс буцъя. Тэр эндээс буцдаг гэж. Тэр ядраад байна уу? Тийм их шатнаас ирсэн. Аа ах ч гэсэн ядарч. Э яв яв. Өөрөө өөрийнхөө зовлонг өөрөө л дууддаг гэсэн худлаа юм. Энэ удаа бидний зовлон манай хөтөч дуудлаа. Энд гэхдээ дандаа хятад хүмүүс аялж гин те энэ их автобустай. Ингээд бид хэдийг бол 40 40 метрийн зайтай л. Газруудад авчраа хаячихдаг юм байна. Манай хөргөчний нууцнууд энд тийш харъя. Ваа, энэ нууцдаа авчиж юм гоё юм байна. Ваа, энэ дээгүүрнүүдтэй энд энэ дээр байна да. Ой. 八38 42吧。 Тан. Манай дандаа байдаг энэ ингээд мөнгөний төлөөд явж байдаг. Бид хоёр ингээд явж байдаг. Гоё юм шиг. 那两个菜的。 Аймар их хүнтэй байна. 快到，安全好， 20 минут зэгдэхээр юм байна. 检查一遍东西，一定不要遗留在车上面啊，做到东西。 Хүмүүс ингээд зоос мос бариад л байж идэм байх. Уулан дээрээ төгөх юм чи. Тэгшлийн шиж бодог юм биш үү угаасаа. Метроны зам байна энэ доор. Нөгөө A1 B1 гэдэг чинь яваад шүү дээ. За сүүлийн хоноглох газар та ирлээ. Мапийн шиг л өрөө юм шиг санагдаад юм. Чокопай юу? Манайхаар эм жижиг юм уу? Мэргэжлийн түвшинд юу Энэ чих амар хоолн бидний мэдлэг байна. Энэ бидний явах зам байна. Хөөрхөн суудаг хэсэгтээ таарлаа. Ваа, тэр дундаа зү жаргаж шít. Хөгжим тоглоор. Өө, энэ миний ингээ хойшоо болцсон гэж хэлэхгүй яасан та хоёр. Мэдээгүй шүү. Сонин шít. Хотод нэг юм буцаж ирээд би тэгээд хамгийн эхний өдөр ирсэн хотоо буцаж ирээд одоо дутуу хүслээ гүйцэх гэж байна. Хамгийн эхний орсон газар руу буцаад орох гэж байна. Хүссэн мөнгөө ав хэдэн төгрөг хэрэгтэй анаа солиулаад өгье гээд байгаа штэ. Ямар ч баажт байх. Анаа одоо ер нь мөнгө байгаа мó гэж байгаа штэ. Дуусчвал дахиад солиулж штэ гэж авдیں۔ Ямар ёроолгүй сав байгаа штэ. Ингэж л юм үдгүй өрүүлж болохгүй. Энд бол би мөнгийг бага өрүүлж байгаа хүн би л байна. Хатгийн тэнэг өөрийгөө мартныг үз. Өө одон дунд ингэж дэлгүүр гэсэн шүү. Би хөгжилтэй юмнуудыг гуйгаад байдаг ийм л юмнуудыг хэлж байгаа юм шүү. Энэ биш үү энэ дээр. Энэ улаан пианист жижигхэн дээр байж байгаа. Бид хэд нөгөө рол дээрээ ирсэн авчих чинь. 要什么口味？啊，我们是一起的。 Sorry. 哦。 Хүүхэд нь ч юм уу? Би зэрэгцэх юм биш үү? Энэ бараг нөгөө нэг хүмүүс заавал ирж дүүцэх байгаа нэг. Хойш шиг юм байна те. Монголчин ингээд бүгд гэдэг юм шиг. Өнлөө олж ич. Тананд наач байгаа. Аа. Залуу юм даа. Ингэж харагдах. А тийм ч харагдаад. Эргүүллээ юу? Болцсон уу? Муу болцсон шаарай. Энэ мол нь ч гоё юм аа. Тийм хаа. А үгүй дээшээ гараад ч үлээ. За шөнө ирлээ нөгөө молдоо. Ийм том байх гэж. Энэ заяа одоо чинь би барилга гэж яахгүй аймар том. Одоо энэ ингээ ямар нэг барилга нь. Энэ нь C сая бид хэд гарч ирсэн. Энэ тэр чигээр Adidas-ын барилга байсан. За шөнө гарч ирээд энд гоё. Гүн барилга дунд орж ирлээ гэж. Одоо ийшээ гоё газар үзнэ бас. Аа, энэ ч мангар өндөр барилга биш шүү дээ. Энэ амар үнэтэй хаа. Тийм биш. Яг уу ийшээ. Тэгээ. Ёстой гоё юм аа. 块钱，多少块钱？感情没得，你懂不懂？下个怎专门人种。 Хоёр хөдөөний хөөсөн мантууны. Би одоо бүр цааш бүр гоё юм шүү. Харин. Ийм хөгжилтэй газар байна. Хоёр газар. Тэр гоё саран дээр тэгээ зураг авахуулчих юм байна. Энэ хэсгээ ингээд түрээсэлдэг юм байна. 是的。 Мөнгө төлж ордог заа. Тэгээ хосмосоор тэгээд зураг 一张电子版和打印都有，不喜欢不要，可以先试拍一下这样。游客，请到这边指 Би 定 тэг явсаар л байна. Аа, энэ ямар аймар өндөр барилга вэ? Чонжин гэж бичсэн байгаа гэсэн шүү. Аа, ямар өндөр юм бэ эд нар. 汉神。 За, энэ бараг төв нь бараг хийдэ угс төв нь юм байна л да. Энэ баганыг үзэх гэж хүмүүс ирдэг юм байна. Тойроод бүр мангар мангар үнэтэй брэндүүд байд юм байна. Gucci, Estee Lauder энэ гэж ингээд Rolex янз бүрийн цаг маг. Тэгээд янзын том том өндөр барилгуудтай янзын юм аа. 照不下全塔。 Би тэдээ авсан юм. 是把它放大了。 Хэн? Ингэж алхаж байгаад шууд энийг ингээд хэтэрхий ингэчих юм бол ингээд бүтэн бүтэн ороод ирэх юм за юу. Энэ хавиас нь тэнгүүтээ бас ингээд бүтэн биш чинь хурж орохоор. Тэгээ ингэж алхаж байгаад ингээд тойрсон ч болно. Тойрох юм бол жоохон ингэчүүл зүгээр за юу. Тэгэх юм бол энэ гоё барилга чинь гоё ороод. Тэгээ буцаагаад ингээ хөл рүүгээ ингэхэд. Блог хар үүрээр өгөх гэж байгаа юм шиг босоо явж байна. Цэцний буудлын руугаа. 开现状。 Монгол шиг хэт шигүү биш тараан байршсан өндөр өндөр барилгуудтай маш цэвэрхэн хот байсан. Сарын түрээсний үнэ нь Монголынхоос хямдхан гэсэн шүү. Энд бол хэлээр гарах, тэгээ цагаасаа өмнө гарна гэдэг бол ёстой алаан юм билээ, аймар очиртой. Тэгээд ингээд ачаануудаа энэгээр гүйлгэж шалгуулна, бүгднийг тайлна. Ёстой газраар явна гэдэг нь л энэ юм билээ. За бид хэд яг одоо замын үүл дээр хөлөө гарч байгаа хоол идэх гэж байна. Дандаа тэгээ най дахиад хоол руугаа явсан. Бүх юмны хойно үлддэг хүүхүүд энд ингээл сууж. Хаалганы чиндээ биш. Хаалганы хамгийн сүүлд яваад аймар ачаа мачаа өргөд тавих гэж удаж штэ. Ийм л хоол идэж байна да бид гурав. Дараа дахиад цэвэн авсан чинь түүхээс учраас гулгаж авч байгаа. Тэнд би явнаа. Яг тооцоогоо хийсэн чинь. Тэгэхээр харъя да. Тооцоо бидний тооцоо ийм юм боллоо ингээд хэлсэн. 99 Үгүй. Гэхдээ юу яах юм бэ? Аялахгүй хэсэх юм юу аял биш ээ. Дэлгүүр хэсэхгүй аялах юм бол сая 500 явчих юм байна. Тийм. Идэж уугаад сая 500 явчих юм байна. Энэ нөгөө нэг бидний авсан гоё кек маань ийм аймар гоё. Хэрвээ ийм кек Монголд зардаг бол бас аягүй гоё. Яагаад гэхээр ингээд савлгаа мавлгаа баглаа бодлого маш сайтай. Хятад улсын Чунчин хотын аялалд маань энэ удаад хамт байсан та бүгдэд нь баярлалаа. Гурван part гурвуулан үзээд асуух эсвэл зүйлийг янз бүрийн байвал коммент хэсэгт үлдээрэй. Subscribe хийхээ бүү мартаарай. Дараа дараагийн аяллын влогуудаа оруулсаар байх болно. Баярлалаа. Аа, тийм, хүсвэл Instagram-ыг минь follow хийгээрэй. Bye, ciao.